Англи хэл сурж байгаа хүн болгон IELTS шалгалтын талаар сонсч байсан баг. Энэ яг яадаг шалгалт вэ гэдгийг маш товчхоноор танд танилцуулъя. IELTS гэдэг нь өөрөө International English Language Testing System гэдэг үгний товчлол бөгөөд таны яг англи хэл дээр хэр сайн ойлголцох, харилцах чадвартай вэ гэдгийг шалгадаг төвшин тогтоох шалгалт юм. Дөрвөн чадварын дагуу шалгадаг бөгөөд сонсгол, унших, бичих болон яриаг тус нь 0-9 онооны хооронд дүгнээд энийг дундажлан таны IELTS-ийн оноо гарах болно. Энэхүү шалгалтыг яг ямар зорилгоор өгдөг вэ гэхээр англи хэлээр ярьдаг улс оронд суралцах болон ажиллах цагаачлах тохиолдолд та өөрийнхөө англи хэлний чадварыг нотлохын тулд тухайн өгж байгаа сургууль юм уу виз мэдүүлэхтэй ашигладаг. Яг энэ зорилгынхаа дагуу дотроо 2 янз байдаг бөгөөд IELTS Academic гэдэг нь болохоор их сургууль болон коллежид apply хийж байгаа оюутнууд сургуульд ороод яг хичээлээ ойлгож чадах уу, даалгавраа хийж чадах уу гэдгийг нотолж сургуульд өгдөг. IELTS General гэдэг хоёр дахь төрөл нь болохоор ажлын виз хүсэх болон цагаачлалын визэнд ашигладаг. Энэхүү шалгалтын маш том давуу тал нь та нэг шалгалт төгсөн бол шалгалтын хариу 2 жил хүчинтэй байдаг бөгөөд 2 жилийн хугацаанд та хэдэн ч байгууллагт яаж ашиглаж болно гэсэн үг. Мөн одоо 10 жилээ төгсөж байгаа хүүхдүүдийн хувьд IELTS-ийн шалгалтыг Яшин шалгалтаас өмнө өгчих юм бол англи хэлнийхаа Яшин оноог дөцүүлээд өгөх шаардлагагүй гэсэн үг. Мөн их сургуульдаа тэрхүү IELTS-ийнхаа оноогоор аплайдах боломжтой. Speaking English Hub англи хэлний сургалтанд Филиппин багш таны төвшин тогтоогоод зөвхөн тань зориулсан IELTS-ийн хөтөлбөрийг санал болгох болно. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол нэмэгдэх гэж үлдээгээрэй. Мөн дараагийн цуврал бичлэгүүдэд хүү IELTS-ийн дөрвөн чадварыг хэрхэн шалгадаг талаар богино бичлэгүүд оруулах болно. Фолловдарч илүү олон мэдээлэл аваарай.